Хэрвээ би ялвал хэн нэгнээс өс хонзоо авах гэж биш. Ирх баригч намаас амлсан амлалтаа биелүүлэхийг ард түмнийхөө өмнөөс шаардаж ажилнаа. Хүнээс хараат шүүх тогтолцоог хараат бус болгох эрхцүүн шийдлийг нэвтрүүлж иргэн дарга ялгаагүй тэгш үйлчлдэг шүүхийг бий болгоно. Хэрвээ би ялвал өрийн сүлжээгээр ард түмнийг мүлжих мөнгө хүлэгчдийн авдаг хүүг дэлхийн жишг төртөл бууруулах эрхцүүн шийдлийг нэвтрүүлнэ. Банк бус санхүүгийн байгууллага ломбард түрээслэгч нар дэлхийд байхгүй өндөр босох тавьчаад өлсөж ядарсан болгоныг санхүүгийн боолчлолд сөхрүүлж байна. Энэ бол үндэсний аюулгүй байдлын төвшинд ярих ёстой сэдв. Өрх бүр их баг хэмжээний зээлтэй үрттэй аж ахуй нэгж бүр аль нэг газарт хүү төлдөгөө. Энэ бол баян ядуугийн ялгааг бий болгогч олигархын сүлжээ юм а. Татураас бултдаг энэ мөнгө хүлэгчдийг энэ мүлжигчдийг хазаарлах сэтгэлтэн хэрэгтэй байна. Бидэнд хүчтэй дундаж давхаргыг бий болгох бодлого гарц байна монголчуудаа. Тэд өөрсдөө банк санхүүгийн байгууллагын барьцаанд орсон учраас үүнийг хийж чадахгүй. Тэд өөрсдөө сонирхлын зөрчилтөй орлогын хувьтай учраас үүнийг хийхийг хүсэхгүй. Иргэд зээл авч болно. Гэвч дэлхийн бусад улстай харьцуулахад монголчууд маш өндөр хүү төлж байна. Төрөөс үүнийг зохицуулах ёстой. Энэ хүү болгон эд барааны өртөг шингэж эргээд ядуурлын үндэс болсон тамийн тойргоо тойрдгоо. Энэ тамийн тойргоос монголчуудаа гаргамаар байна. Би бизнесийн эсрэг тэмцээгүй шүү. Би шулаастын эсрэг тэмцэх болно. Би эрхцүүлэн зохицуултаар иргэдтэй өмөрч ажилна. Би шудраг тогтолцоог санаачлан төрд итгэлийг сэргээх болно. Боловсрол, эрүүл мэндийн тогтолцоонд чанар үр дүнг амласан эрх баригчдыг ажиллаа хийхийг нь шаардаж авилга офшорын хяналтыг ард түмэнд боддоор нь харуулах зориг надад байна. Би гацаах гэж өрсөлдөөгүй. Би гацаа таниулах гэж өрсөлдөж байна. Том төслүүдийг хөдлөх гэж яарч байгаа нь үнэ. Би ч мөн адил. Гэхдээ хинт ашигтай байх тал дээр ганцхан зарчим баримтлах ёстой. Монгол ашигтай байх ёстой. Ард түмэнд дэмтэй байх ёстой. Монголын ирээдүйд тустай байх ёстой юм аа. Ийм учраас үүнийг хянах ёстой юм аа. Ийм учраас энэ төрд хяналт хариуцлах хэрэгтэй. Төрийн бодлого, намын бодлогыг ялгад цааглан төрийн албыг тогтворжуулах зориг надад бий. Төр тогтвортой байж хэмээн улс тогтвортой хөгжин дэвшин. Өөдрөг байцгаа монголчуудаа, өөр гарц байна монголчуудаа, өөртөө итгэе монголчуудаа, өөр гарц байна. Монголын минь заяа ихээ баярлалаа.